За энэ КОП арга хэмжээний хүрээнд энэ соёл аялал жуулчлал зочдлуудын одоо дэд хорооны дэргэд соёлын хөтөлбөр хариуцсан бас ажлын хэсэг ажиллаж байгаа. Тэгээ бид нар бол энэ гаднаас ирэх зочид төлөөлөгчд болон одоо иргэд олон нийтэд зориулсан соёлын олон арга хэмжээг энэ өдрүүдэд төлөвлөж байгаа. За сая хөх бүсдэр бол бид нар яг энэ үндэсний онцлогтой монголчуудын одоо нүүдлийн соёл иргэжлийг харуулсан юм соёлын орон зайг бий болгож түүндээ за ЮНЕСКОд бүртгэлтэй соёлын өвүүдийг сурталчлах ийм ажлуудыг хийж байгаа. За энэ маань нүүбийн бүс учраас одоо яг гадны зочид төлөөлөгчдөд илүү зориулсан хөтөлбөрүүд энд явагдана. Бид нар энэ дээр бүтэн 12 хоногийн турш одоо хөтөлбөр арга хэмжээтэй байгаа. За ногоон бүс дээр бол томоохон тайз одоо асрыг байрлуулж за энд Монголын төвийн мэргэжлийн урлагийн байгууллагууд болон одоо ардын авиаснуудын томоохон тоглолтуудыг бас мөн 12 хоногийн турш төлөвлөж байгаа. За энэ дээр бол манай одоо Улаанбаатарын иргэд болон иргэд ногоон бүс дээр чөлөөтэй зорчиж энэ одоо үзүүр хөтөлбөрт хамрагдах боломжтой. Дээрээс нь өв соёлыг сурчсан бас одоо өргөө гэрүүд болон Монголын уран бүтээлчдийн каноны одоо өдрүүдийг энэ ногоон бүс дээр зохион байгуулахаар төлөвлөж байгаа. За дараагийн асуудал нь дөрөнд 21-ээс 23 оны хооронд болох нүүдэлчин наадмын тухай ярьлаа. Тэгээ нүүдэлчин наадам дээр бол энэ гадны болон дотоодын зочид одоо төлөөлөгчд бүгд очиж үзэх боломжтой ийм онцлогтойгоор зохион байгуулна. За эмчлийн хувьд бол бас нүүдэлчин наадмыг бид энэ уур амьсгалын өөрчлөлттэй агуулгатай холбож монголчуудын энэ байгаль ертөнцийг танин мэдэх, за уламжлалт арга ухаан энэ байгальтай харьцаж ирсэн, уур амьсгалын өөрчлөлттэй харьцаж ирсэн энэ өв соёлыг сурчлах ийм одоо концепцийн хүрээнд одоо өдөртөн чиглэлийг гаргаад ингээд ажиллаж байгаа. За дээр нь нэмээд энэ өдрүүдэд Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа болон одоо Улаанбаатар хоттой ойрхон одоо аймагуудын үзүүр үйлчлэгээний хөтөлбөрүүдийг нэгдсэн байдлаар зохион байгуулалтанд оруулж бас ажиллаж байгаа. За вебсайтыг хүрчлэн байршуулж гадны зочид төлөөлөгчд өөрсдийнхөө одоо тоглолт үзүүр үйлчлэгээ энэ үеэр одоо чөлөө цагаараа одоо ямар үзүүр үйлчлэгээнд хамрагдах хүсэлтэй байна тэрийг одоо бид нар нэгдсэн өдрөд зохион байгуулалтаар хангаад за ийм одоо ажлуудыг төлөвлөж байгаа. За энэ ногоон бүс дээр болох одоо тайзан дээр бол мөн одоо Монголын үйлдвэрлэл үйлчлэгээтэй хамтарсан одоо ноолуур гэдэг нь загварын шоу янз янзын одоо ийм томоохон ивэнтүүд зохион байгуулалтаар төлөвлөлтөд ажиллаж байгаа. Соёлын ажлын хэсгийн чиглэлээс бол ийм ажлуудыг төлөвлөд ажиллаж байна. Энэ хуучин бас нөгөө ямар төрлийн одоо хоол зүйлүүд ажилласан хүмүүс тэрийг бодож шинжилж байгаа. Энэ арга хэмжээ бол нүүдэлчин фестивал дээр болно. Тэгээ нүүдэлчин фестивал дээр бол бид нар энэ монголчуудын за язгуур урлагийн хэл амуу уламжлалын ардын урлагийн яг энэ монголчуудын уламжлалт гар урлагийн үзэсгэлэн худалдаа арга хэмжээг жижиг дунд үйлдвэрлэлийн газартай хамтран зохион байгуулахаар ажиллаж байгаа. Нөгөө талдаа монголчуудын бас уламжлалт хоолны соёл, эдээ ундааны соёлыг сурчлах юм томоохон арга хэмжээ төлөвлөж байгаа. Энэний нэг энэ арга хэмжээний дотор за яг өөрөө чи ярьсан сая одоо генест бүртгүүлэх одоо тийм томоохон хоолны үндэсний хоолны тийм арга хэмжээ зохион байгуулалтад төлөвлөж байгаа.